Хай. Бид хоёр одоо Cédric Grolet идэх гээд явж байна. Тэрний яадаг газар юм. Гоё pâtisserie, TikTok-ийн од, дэлхийн од, жинхэнэ жимсийг ингээд дуурайлгаж хийдэг. Тэгээд айгүй гоё чихэрлэг биш гэсэн. 5 ширхэг юм авсан. Тэгээд нийтдээ 90 евро болсон. Тэгээд нэг нь 18 евро гэдэг. За явъя. Merci. Байна. Гэтэ шууд Yes. хоёр энийг авчлаа. Тэгээ нэг coffee shop ороод ирсэн. Нэг матча, нэг латте авсан. Oui. Oh, Merci merci beaucoup. Би тэгээд энэ coffee shop-оос латте аваад Матча латте авсан. Саяны газартаа болохоор яг ингээд суугаад бол идэх ямар ч боломж байхгүй маань. Зогсоод л юм аваад тэгээ шууд гарах зориултаа. Маш завгүй байдаг учраас ороод юм аваад шууд гарна. заавал Уулала. Тэгээ торн юм алтан алтан юм шар. ер нь unboxing айгу таалагдчих юм. Тий. Хайрцаг марцаг аюу таалагдчихэв. Ийм хайрцагтай байт юм байна. Ийм сүртэй, ийм том хайрцагтай. Одоо та Тэг ингэ харуулъя. барьчих. Сэлтэй. Хай тэгээ чи нүүр өгөх. За доош нь очив. За. Йоо. Ойрхоноос бол бүр Энэ ингэж нь болохоор харагдсан. passion fruit. А, тийм ээ тий. Энэ нь болохоор мэдээж манго. Манго, манго Энэ майн. нь болохоор pistachio. За. Энэ нь болохоор peach. Эсвэл нөгөөх нь юу гэдэг Тоор. вэ? Тоор. Тэгээ энэ нь болохоор бөөрөлцгөн мехци blueberry. Blueberry байна тий. Yes. За, энэ ч одоо тэгээд энгээрээ л алдартай газар үстэй тий. Тий. Одоо энийг бүтээсэн хүн дуураймал зүйлийг анх гаргаж ирээд ер нь бол TikTok дээр алдартай болсон. Тэгээ ингээд хүмүүс одоо ингээд гаднах байдлаас ингээд гоё харагдаж байгаа ч гэсэн амтын ч гэсэн айгүй сайн шат юм байл. Яг гэвэл Тийм. амар чихэрлэг биш. Яг ингээд нөгөө жимснийх нь амт нь амтагддаг гэсэн. Тийм. Тэгээ тэрүүгээрээ бас айгүй сайн. Тэгээ одоо амар их салбараа нээсэн байгаа. Тийм ээ. Сингапурт нээсэн, Лондонд нээсэн, Бишээ хаана нээсэн бас тийм дөрвөн газар нээсэн гэсэн. За. Бодтой харагддаг юм тий. За, за шууд амсаа одоо юу говлэх хөө? Passion fruit-ээс эхэллээ бид хоёр. За. Йоо. Йоо. Оо. Passion fruit sauce нэмэ тий. Вау, доторх моторхон. За Nice. амслаа шүү. За. Гоё юм аа. Бүр яг passion fruit амтагдчихэв. Тийм. Oh my god. За би амсъя та. Гадна тал нь болохоор ингээд ийм шоколад юм шиг байна. Хатуу бүрхүүлтэй. Тэгээ хөргөснийг хадгалсан. Тийм. За тэгээ дотроо болохоор энэ нэг ийм крем маягийн юм байна. Тэгээ дотор нь passion fruit-ээр хийсэн мэдээж нөө соус байх шиг байна. За тэгээд эхний байт яадаг ч авъя. Айгүй инээдтэй байгаа юм. Ийм чихэрлэг зөөлөн юм хоёр хамтдах болж амтагдаад. Оо ямар гоё юм бэ? Гоё юм уу? Амар гоё. Энэ гадуур нь бүрдсэн шоколад нь ч гэсэн аягүй гоё юм байна. Энэ гадуур Гадуур явж байгаа хүмүүс бүр битэрийг бүр гайхаа хараад байна. Чи би жив. Ямцэн. За оноо. 10-аас 7. Би бас нэг 7 болоо. Тийм. 8. За 10-аас 8 юм байна. Тийм, Үнэхээр гоё. Үнэхээр гоё. Нэг ч чихэрлэг юм алах тийм. En fait, l'expérience c'est drôle en fait. Ouais, ouais. Ouais. La texture et tout, c'est fou, hein. Ah ouais? Grave. Vous avez payé ça cher? La boîte de 5, 90. 90. Ah oui, Ouais. bah, régalez-vous. Merci. За дараагийнх нь энэ pistachio гэж үү те. Тэр харин баг реклам хийгээд хүмүүс бүр битэрийг үзээ суугаад байна. За ойроосоо бол яг ингэж харагдаж байна. Яг нэг за цэвэр бол яг pistachio шиг харагдахгүй байна заяа. Гэхдээ за pistachio нэг иймэрхүү л байдаг юм. Тэг ингээд деталь өгснүүд аюу гоё юм. Pistachio ингээд задлангууд угаас нэг юм бордоо нэг юм хээ байдаг байхгүй юу. Тэгэхээр юмд бол аюу детальтай ажилт юм байна. За тэгээд яаж хийд юм бол бүр гайхаад их юм. Йоо shit. Доторх нь. Доторх нь арай. Энд юу юу байгаа юм бол? За амсч үзье. Pistachio бол миний дуртай самар. Яаж ингэж гоё хийгээд байгаа юм бол? C'est fait aussi. Бүр яг pistachio амтагдаад байх юм. Энэ соосонд бол аюу их учир байна да тий. Pistachio хэрглэж байгаа юм аягүй сайн оруулж өгд юм шиг байна. Энэ нэсээ тэ энэ За. энэ бүр амар гоё юм байна. Нэг амар юм гоё юм. Шаржиг нүүртэй. Энтлийн хэсэг нь бүр амар гоё юм байна. Тэгээ энтлийн хэсгээр энэ кремтэй. Тэгээ энэ гоё ингэ шаржигнаад гоё юм бичээ шиг. Амар гоё. За энийг битээр амсчлаа. Үнэхээр гоё юм байна. Бүр нэр ярих юм аа. За оноо. Энэ энэ илүү юм штэ. Надад таалагдлаа. За. 10-аас 8. Надаа энэ 10-аас 7. За. За дараагийнх нь болохоор тоор. Энэ бол бүр амар гоё харагдаж байна. Камерт одоо яаж вэ? Энэ бүр яг жинхэнэ тоор шиг л харагдаж байна. За одоо энийг хэдүүлээ амсч үзье. За. Тэгэхээр энэ минь одоо шоколад юм ба та. Наа чи одоо шоколад л юм шиг байна да. Амсч үзье. За. Чи надад уухгүй юм уу? За харалтай шүү. За. Би унтахаас яагаад вэ? Аа. Оо. Энэ арай пичнийх нь юу жимсэн хүртэл дотор. Оо тийм биш үү те. Жимсэн ширхгээрээ байд юм байна. Жиглээ ингэж авах заяа. Гоё нөө. Аа жимстэй. Энэ штэ те. Энэ бол дотроо нэл хөөс аваад юм. Тийм гоё юм гашуун амтыг араас нь гаргаж өгч байна. Би жимстэй бүр юутай итэйг юм бүгднийг ингээ амсна. Ингэж харагдаж байна. За ямар вэ? Доторх жимсэн ч гоё, энэ байгаа соус нь ч гоё. Ингээ бүх юм ингээд амт нь төгс тохирцсон. Нялуун биш. Зүгээр энэ нөө байгалийн жимсний амтыг байгалийн аргаар нь зүгээр юм бейкери болгоо гаргаад ирсэн байгаа байхгүй тий. Илүү дутуу нэг чихэрний хойлцол өрдөөсөө байхгүй байгаа байхгүй юу? Үнэхээр гоё юм. Merci. Нэрс. За. Нэрс бол яг л нэрс л харагдчихна үнэхээр. Тэ. Оо. Воу. God. Ямар гоё. Зөв шууд нэрсний бариан гарч ирж байна уу? За идлээ. За. Оо ла ла яа. Дотор нь нэрснийх нь юу байна? Жижиг жижиг хэсгүүд үү? Тэгээ амар юм тасалгаатай, тасалгаатай. Тэгснэ ингээд юу чихэрлэг. Тэгснэ гаднах нь цагаан шоколад байна заяа. Тийм үү? Тийм ээ. Тэгээ тэр бүр амар гоё амтгах. Энэ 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 баг миний энэ гураас хамгийн гоё. Яг мөрөөдөл шиг амтагдаж байна. Амар. Энэ угаасаа доторх нь хүртэл амар гоё гоё харагдаж байна тий. Йоо, ямар гоё задарч мадраад байна. Наач бүр амар гоё харагдаж. Оо, энэ бүр амар гоё юм байна. Манайх энэ мехци одоо энэ нэрс бүр амар гоё юм. Үнэхээр гоё юм байна. Энийг одоо та хэдэд яаж амсуулах вэ? Бүр солиотой. Үн солиотой. Энэ бол жинхэнэ лааж байна уу? Энэ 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 бүр үнэхээр best. Саяны энэ peach оноо өгсөн юм уу чи? Оо, peach тэй оноо хэмэрсэн. Peach тоо. Peach бол за 10-аас 8 заяа. Надад 7. А энд Энэ болохоор бас 10-аас 9. би бас 10-аас 9. Энэ бүр үнэхээр гоё юм байна. Тийм. Янзын Гаднах шоколад нь сайн гоё юм байна энэ. Одоо хамгийн чухал чухал жимс. жимс шүү дээ битээрээ. За ингээ Mango Minded манготой юм bakery та бүхэндээ танилцуулж байна. Бид хоёр зориулж гаргасан юм. Битээр зориулж гаргасан юм. За манайх энэ манго. Энэ өнгөнүүдийн л харчих бүр ингээ бүх өнгө Үнэхээр гоё. мангоны бүх өнгө. За тийм. Оо. Йоо. Наачаас дөрвөлжин дөрвөлжин мангоны хэсгүүд байж шүү. Байгаад За ёо. Амар. За идлээ шоо. За. Ямар вэ? Бүр яг манго. Аха. Торт биш. Зөв зүгээр манго жимс. Тэгсэн мөртөө юм хөөс хөөстэй. Тэг бүр амар сонирхолтой юм идэт юм би. Харин тийм. Бүр ингээд чокон орно. Амар их ажиллагаатай байхаа тэ энийг хийх гэж. Mango Mind-ийн Mango Bakery. Яа. За би энэс наалаа. Би бүх баятуудаас наамнаа. Мангоны жижиг жижиг ширхэг байна. Тэгэл хүнтэй нэг нэг. Янз бүр. Ямар ямар гоё юм бэ? Одоо ингэж байгаа байхгүй юу? Манго нэ яг манго жимсэг ийм л байх хэрэгтэй гэдэг тийм амт байна. Дээрээс нэг юм гоё цагаан юм крем байгаад байгаа байхгүй юу? Харин тийм крем нь Энэ крем нь бүр ингээ аюу гоё гоё болгож өгч байна. Texture ийг тийм. ам ам дотор одоо ингэ мэдрэгдэж байгаа мэдрэмж нь аюу гоё болгож өгч байна. Тэгээд хамгийн эхлээд ам дотор ороод хайлж байгаа байхгүй юу? Энэ крем нь тэгээд энэ jam тайгаа бариантайгаа ингээ хайлцж байгаа юм. Тэгээ ингээ жимсийн задил шийдээ. Тий, тэгээд жимсийн зажлаад идэнгүүт хамгийн сүүлд нь энэ энэ гадраг буюу энэ шоколад нь үлдэж байгаа байхгүй юу? Тэгээд шоколадыг ингээ хамгийн сүүлд нь үлдээд аман дотор хайлангууд аюу гоё шоколад амтагдаж байна. За оноо. Энэ хамгийн best нь байлаа. 10-аас 10. Надад 10-аас 9. Одоо энэ мэ бэлэн мэлгэн дөвөл зүгээр вау гэстэй. Энэ нь болохоор яг юу нэг тийм улирлын жимснүүд байгаа. Одоо 100 болж байгаа болохоор энэ зуны улирлын ийм дандаа ийм exotic жимснүүдийг гаргасан. Бас айгүй хүнд мэдрэмж авахгүй. Тийм, тийм амар нялуун биш. Идэхэд амар гоё юм. Эрүүл юм идэж байгаа юм шиг мэдрэмжийг аваад байгаа байхгүй тий. Үнэхээр таалагдлаа эднийх. Тэгээ нэг нь 18 еврогоор зарагддаг заяа. Тэгээ чи нэг ширхгийг нь 18 еврогоор авахд одоо юм worth it байна уугүй юу гэдэг юу гэж бодож байна? Яг мөнгөндөө бол угаасаа таарах юм байна гэж бодлоо. Тэгсэн үнэтэй байх нь ч аргагүй юм байна. Үнэхээр их ажиллагаатай байх нь ойлгомжтой. Ийм муу сахар байхгүй амар гоё өөрийнхөө амтаараа жимсээрээ тэг ингээ яаж хийж байгаа өнгөн Яг ийм байгалийнхын энэ жимсний элсэн чихэр нь байгаа тэрийг л ашиглаад аюу гоё юмнуудыг хийцэн. Тэр нь ч бас аюу гоё амттай. Манай гон гоё байсан юм чи энийг ингээд дуусгачихъя одоо айлгаас нь. Та нарт аль нь таалагдсан? Та нар алийг амсч үзмээр энэ доор комментэн дээр бичээрэй. Тэг үнэтэй гэж бодож байна уу? Яг тохирсон гэж бодож байна. Тэрийг бас доор бичээрэй. Тэр бол өстой идэж өглөө. Одоо бичлэгээ дуусгах чам тэр бүгдийг идэнэ. Тэг гоё юм авч өгсөн хайртай бас баярлалаа. Би угаасаа энийг эртнээс аваад ингээд гоё бас чамтай цуу идэв. Гэтэ хайрцаг мэрцэг ч гэсэн нэг юм гоёлын юм хүнд өгөх гэж байгаа юм шиг бэлэглэх гэж байгаа юм шиг тэ сүртэй хайрцагтай. Тэгээ тор морон ч гэсэн одоо ингээ харангуут ийм тортой тэгснэ дотроо ингээд ийм алтан доторлогоотой гэх юм уу сүртэй. Үнэхээр гоё. Задлж байгаа явц нь айгүй гоё гоё experience-тэй байна. Тэ. Үнэхээр ийм тансаг юм мэдж байгаа, идж байгаа гэдэг тийм мэдрэмжийг бол яалтчгүй авах юм байна. За баярлалаа. За cheers. Cheers. Сая хөлөө зураг дарах байсан юм шиг. Зургийг дараагүй. Дээр нь бас суусж байгаа кафе айгуу гоё кафе газар байна. Үнэхээр гоё матча латте байна. Тэг юм болгоныг л гоё гэдэг. Үнэхээр л гоё байгаа юм чи одоо гоё юм л гэхээс өөр яах вэ? Өмнө айгуу гоё байгаа шүү дээ. Тэ. Яг ингээ урт уртлах нь байгаа. Тэг яг тэр гадаа байсан. Тэг энэ кафены газар нь болохоор Гондел кафе гэх. Тэгээд энэ кофе шоп бас айгуу гоё гоё нүдний шилнүүд зардаг юм байна. Кофе шоп ирнэ дотроо ингээ нүдний шил гоё гоё юм зардаг юм. Дизайнер кофе шоп байна. Кофегээ гаргана. Энэ хөөрхөн газар орж ирээд юм аа идчихлээ. Тэгээ Гондел кафеныхаа хамт олонд баярлалаа. Тэг Монголын нэвтрүүлгэн дээр яагаад гэж хэл тийм л. Өө энийг одоо авч бүр амар тасалгаатай. Фэшн үү? За. Йоо, бүр ийм амар өгдөг л юм ёо. Хүлэг аа. Тийм багц. Хүү. Бүр нэг байгалийнхаа жимснээс илүү нэг гоё амттай. Гясатаатай. Гясалгаатай. Бүр амар гясалгаатай болчих. За за ингэж хэдүүлээ дуусгая. Like and subscribe хийхэд бити мартаарай. Тэгээд влог маратон үргэлжлүүлсээр байх болно. Тэгээд дараагийнхаа бичлэгээр уулзъя. Bye bye.